За сайн байцгаана уу? Загасны ордны мандалттай загасны ордны сартаа хүмүүс маань энэ мэдээлэлтэй ойрхон байгаарай. За 2021 оны турш таны гариг иргэсийн байршил ямархуу байдалтай танд зөнхөлж нөлөөлөх тухай мэдээлэл оруулж байна. За 2021 он бол тоон зурхаагаар бол 5 тонн багтж байгаа жил байгаа. Тэгэхээр энэ 5 тонн маань тэр чигээрээ өөрчлөлтөд авчирдаг тоо гэж үздэг. За нөгөө талаар 2021 онд загасны ордны сартай, загасны ордны мандалттай хүмүүсийн маань хувьд гариг иргэс маань таны аль хэсгүүдэд нөлөөлж байна вэ гэхээр за санжир гариг маань байршлаа солин матрын ордноос гарan бомбын орд руу шилжилт хийж байна. Тэгэхээр таны хувьд таны даалт тухамсар, оюун санаа, унтаж амардаг байршилд чинь санжир гариг ирснээр таны амьдралд энэхүү зүйлүүд маань нэлээд анхааралд бол автж байна. За дээрээс нь санчир гариг таны даалт тухамсар оюун санааны байршилд шилжилт хийснээр сайн үйл хийж исэн бол та энэ үлийнхаа үлийг эерэг үйл явдлыг татах боломжтой гэж хардаг учраас магадгүй хэрвээ та ямар нэгэн сайн үйл хизээ нэгэн цагт хийж исэн бол үүнийхээ үр шимийг хүртэх боломжтой байршил санчир гариг маань шилжиж байна гэж та хараарай. За хоёрт гэвэл санчир гариг маань дөнгөж матрын ордноос гарan бомбын ордонд ирчээд хүнд холбоосуудыг үүсгэж байгаа учраас таны санхүүгийн байдал болон оюун санааны даалт тухамсарын байртал руу ч нөлөөлж байна. За тэгэхээр таны хувьд бодол санаа болон даалт тухамсарлын байдал руу ч санчир гариг ангаргийн хүнд нөлөөс ангараг өхрийн ордонд шилжсэнээр хүнд холбоос үүсгэж байгаа учраас таны бодол санаа, оюун санаа маш идэвхтэй байснаар нойргуудах стресстэх зүйл явдлуудыг сарын 2021 оны эхний 2 сар танд нөлөөлөхөөр байна. Энэ үеийг бол даван гарч чадвал танд бас маш таатай үйл явдлуудыг эх саруудад бол дуудаж байгаа. За 2 сарын 17 бол бас хүнд холбоосууд ангарахтай тэнгэрийн мантай үүсгэж байгаа учраас таны ойрын аялал дээрээс нь ажил төрөл хол улс оронтой холбоотой ажил дээр хүнд холбоосууд үүсэж байна. За 6 сарын 14-өөс хүнд холбоосыг санчир үүсгэж байна. За 12 сарын 24-нд санчир гариг маань хүнд холбоосыг өхрийн орд руу үйж байгаа учраас таны хувьд бодол санаа ах トゥ самрагсантай холбоотой асуудлаас шалтгаалan стресстэх, нойргуудах асуудлууд үүсэх магадaltaй. За хоёрт гэвэл маш эрчимтэй бодол санаа чинь хит их ачаалснаас шалтгаалan нойргуудах, амралт чинь холдох байдлууд бас үүсэж байгаа учраас санчир гариг маань үүлийн өр карма хариуцтай гариг маань таныг унтаж амрах, стресстгүй байх, бясалгах, маш олон зүйлийг бодохгүй байхыг шаардсан ийм үйл явдлуудыг тань татж байгаа. Тэгэхээр энэ үеэр та болж игэл оюун санаагаа тэгш амгалан байлгаж бясалгал хийж чадвал энэ жил маш таатай жил загасны ордны мандалттай болон загасны ордны сартаа хүмүүс нөлөөлж байгаа. За энэ жил бод гариг маань 2 удаа ухрах хөдөлгөөнийг хийн. За тэгэхээр ямар байршлуудад бод маань 3 удаа ухрах хөдөлгөөн энэ жил хийх нэ гэдэг дээр анхаарлаа хандуулаарай. Тэгэхээр 1 сарын 30-наас 2 сарын 19-ний хооронд бод гариг маань бомбын ордонд ухрах хөдөлгөөн хийж байгаа маань таны даалт тухамсар, оюун санаанд хүчтэй нөлөөллийг үзүүлнэ. Тэгэхээр энэ үеэр хүмүүс маш их сэрж сэхэрэх боломжуудыг үүсдэг ба энэ үеэр магадгүй таны үзсэн кино, таны дурлсан ямар нэгэн дуу зохиол маань эргээд танд маш олон утга учиртай үйл явдлуудыг татах. За дээрэс нь таны хувьд сүнсний төвшин чинь бархас сой тэнцээ очсноор нэмэгдэж байгаа учраас таны хувьд загасны ордны мандалттай хүмүүс тэр чигээрээ 2021 он бол нөгөө ертөнд зүүд тойр сахиусан тэнгэрүүдтэй холбогддог байршлууд нь идэвхжиж байна гэж ойлгох хэрэгтэй. За бод гариг маань дараагийн удаа ухрах хөдөлгөөнийг 5 сарын 29-ноос 6 сарын 22-ны хооронд эхрийн ордонд хийж байгаа. Тэгэхээр эхрийн ордонд хийж байгаа маань эргээд таны орон байр дээрээс нь амьдардаг газарт чинь нөлөөлж байгаа учраас магадгүй та энэ үеэр үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой өөрчлөлт шинжилгээ хийх, орон байраа солих, амьдарж байгаа орон байраа өөрчлөх, эсвэл засвар хийх иймэрхүү үйл явдлуудыг хэртэлт болон бод гариг ухрах хөдөлгөөнтэй хийснээр өгнө гэсэн. Тэгэхээр бод гариг ухрах хөдөлгөөн хийснээр магадгүй та 5 сарын 29-ноос 6 сарын 22-ны хооронд орон байртай холбоотой асуудлуудаа шийдэх боломжийг бүрдүүлж байна. 9 сарын 27-оос 10 сарын 18-ны хооронд 3 дахь бод гаригийн ухрах хөдөлгөөн жилүүрийн ордонд хийгдэж байгаа маань таны хувьд эргээд энэ маань
даалт ухамсар, оюун санааны байршилчин нөлөөлж байна. Тэгэхээр та ямар нэгэн асуудал, банктай холбоотой асуудлаар, мөнгө төрөхтэй холбоотой асуудал шийдэж байгаа бол бод гариг ухрах хөдөлгөөн хийснээр таныг бичих цаасаа зүв зохистой хянах, шалгах байдлуудыг зөвлөж. За хоёрт гэхлээр гэр бүлийн харилцаа, сексийн харилцаа, дотн харилцаан дээр ч ухрах хөдөлгөөн хийж байгаа учраас энэ бодын энергийг одоо та анхаарч авснаар энэ харилцаанууд дээр анхаарлаа хандуулж эргэж одоо дахин одоо оюун санаагаа чиглүүлэх харилцаа холбоо, дотн харилцаа холбоогоо нааштай болох боломжуудыг бүрдүүлж байна гэж харах хэрэгтэй байна. За хоёрт гэвэл бод гариг ухрах хөдөлгөөн энэ хийснээр судалгаа шинжилгээ чинь маш их одоо идэвхч нь. Тэгэхээр таны хувьд одоо сурж байгаа чиглэлээрээ судалгаа шинжилгээ идэвхтэй өрнүүлэх, өөрийгөө ойлгох гэсэн хүсэл сонирхолд автах, за магадгүй та одоо сэтгэл судлаач нар очиж зөвлөгөө авах хүртэл боломжуудыг энэ үеэр үүсгдэг гэж харах хэрэгтэй байна. За ер нь бол одоо таны хувьд Тэнгэрийн мам маань таны одоо бодол санааны байршил ухрах хөдөлгөөнийг дахиад одоо 5 жил, дахиад 4 жил гарan одоо хийгдэх учраас бодол санаа, хувийн бизнес, ойрын аяллууд маш гинтийн байхаар үргэлжилсээр байх болно. Магадгүй ойрын аяллууд чинь гинт өдөөгдөн хол явах боломжтой боловч дээрх санчир гаригийн одоо хүнд холбоостой уюудыг та харж иж одоо ойрын аяллуудаа гарахгүй бол ямар нэгэн асуудлууд танд үүсэх магадaltaй ба хэл яриан дээр чинь гинтийн одоо буруу одоо үйлдэлүүд хийснээр буруу ойлголцол үүсэх, эргээд асуудлууд үүртэ татах боломжтойгоо учраас дээрх өдрүүдийг та дахин одоо анхааралтай авахыг энд нэмээд дахиад хэлчихье. За сугар гариг маань ухрах хөдөлгөөнийг жил 2 удаа хийдэг. За энэ жил болохоор 12 сарын 19-ноос 1 сарын 29-ны хооронд Матрын ордонд ухрах хөдөлгөөн хийж байгаа. Тэгэхээр их хэмжээний мөнгөтэй харьцдаг харилцаа, найз нөхөд, хүсэл мөрөөдөл дээр чинь сугар гариг ирж байршснаар маш таатай үйл явдлуудыг хүсэл мөрөөдлийн чинь байршлаас танд өгөх нь. Тэгэхээр энэ жил 21 он бол тэр чигээрээ таны хувьд маш их одоо хүсэл мөрөөдлөгөө чиглэсэн үйл явдлуудыг хийж хэрэгжүүлэхэд таатай нөлөөлөл үзүүлж байна. Учир нь одоо санчир гариг маань тэнцээ байхаа болсон учраас танд ирээдүгөө төлөвлөх, холын зорилго тавихад ямар ч саад бэрхшээл алга байна гэж харах хэрэгтэй байна. Бүтэн одоо сар гарan тэнцээ ухрах хөдөлгөөнийг сугар гариг хийх учраас найз нөхдөдтэйгээ цагийг сайхан өнгөрөөх, хүсэл мөрөөдлөө хол тавин чиглүүлэх, дээрэс нь одоо хэмжээний одоо томоохон зорилтуудыг тавьж чадах юм бол танд эргээд нааштай олон зүйлүүдийг ирээдүйд татах боломжтой гэж харах хэрэгтэй. За Бархас бод гариг маань 2021 оноос 2022 оны хооронд тэр чигээрээ таны даалт ухамсар, оюун санаа, гадаад улс орон, сахиусан тэнгэрүүдийн чинь байршил одоо байх учраас таны хувьд маш их зүүд нойр идэвхтэй болох. За энэ үеэр би таныг ганцаараа бясалгал хийгээсэй. За дээрээс нь өөрийгөө одоо олж, өөрийгөө амрааж, тайвшруулж одоо сүнсний төвшингөө ахиулахад боломжийг олгоосэй гэж одоо зөвлөж байгаа маань одоо энэ сарыг 3 сар 4 сарыг ашиглах хэрэгтэй. Маш их бясалгаж, ганцаараа байж, өөрийгөө одоо хайж, олж, өөртөө ярилцж чадвал танд маш олон одоо сахиусуудыг илгээж танд туслаж дэмжих боломжууд үүсэх учраас энэ үедээ одоо харах хэрэгтэй. За тэгээд мандалт ордон дээр чинь 5 сарын 13-наас 6 сарын 28-ны хооронд шилжилт хийж байгаа учраас энэ үеэр таны бие физиологи маш одоо эрчимтэй сайхан байх ба таны одоо аура гэрлэн бүрхүүл маш одоо сайхан эерэг одоо үйл долгионуудыг өөртөө татчих гайхалтай үе учраас энэ үеийг та ашиглах хэрэгтэй. За сарны ордон дээр чинь хэрвээ Бархас бод эрүүл гэр бүлд чинь маш таатай үйл явдлууд хүртэл татчих байгаа учраас энэ байдлуудыг бас ажиглан өөрийнхөө амьдралд хэрэгжүүлээрэй. За тэгээ Бархас бодын маань хүчтэй одоо нөлөөллүүд ирэх намартай 21 оны одоо 9, 10, 11 саруудад бас татж байгаа учраас таны хувьд гадаад улс орныг зорих, гадаад улс орн руу аялах боломжууд бас бүрдэж байна гэж харах хэрэгтэй байна. За ерөнхийдөө бол хэртэлтүүдийг бас өндөр нэмээд яриад явхад за 6 сарын 10-нд хэртэлт болно. За энэ хэртэлт маань таны хувьд дээр дурдсанчлаг үр хүүхэдтэй харилцах
гэр бүлийн харилцаа болон дотоод уур амьсгал гэр бүлт чинь болох эрсдэлтэй үйл хөдлөх хөрөнгөдөр чинь болох ба магадгүй энэ үеэр та шинэ үйл хөдлөх хөрөнгө худалдаа авах боломжтой үе байна гэж харах хэрэгтэй байна. За нар хэртэлт маань 3 сартаа үйл явдлаа татдаг учраас 6 сард болсон хэртэлт маань 9 сарын хооронд танд томоохон шинжилт өөрчлөлтийг дотоод сэтгэл, орон байр, үйл хөдлөх хөрөнгөн дээр чинь хийгдэх болно. За 11 сарын 19-ноос хагас хувийн налуутай одоо хэртэлт маань хүрхийн ордонд болох үед энэ үед маань таны хувьд за хамт ажилладаг хүмүүс, таны баг хамт олон болон хамаатан садны чинь байршилд нөлөөлж байгаа учраас тэднэртэй холбоотой үйл явдлуудыг энэ үеэр гинтийн байдлаар татах боломжийг Тэнгэрийн ван өгч байна. Тэгэхээр магадгүй та гинтийн байдлаар аялалд гарах, гинтийн байдлаар ажил төрлөөс шалтгаалan ойрын аяллууд гарах зэрэг үйл явдлууд бас өөрчлөлтөнд орно. Хамт ажилладаг хүмүүс чинь бас энэ үеэр өөрчлөлтөнд орох бүрэн боломжтой байна. За 12 сарын 4-нд болох бүтэн нар хэртэлт маань таны хувьд эргээд одоо ажил төрөл карьер дээр ч өрнөж байгаа учраас таны ажил төрөл болон олон нийтэд харагдах байдал болон эрх мэдэл, амбиц, албан тушаал болон одоо карьерийн байдал маш томоохон шинжилгээ өөрчлөлтийг бий болгож байна. Тэгэхээр таны хувьд албан тушаал нэмэгдэх, албан тушаалын чинь байдал өөрчлөлтөнд орох мэдээж одоо сайн талаараа шүү дээ. Идэвхтэй өрнөж байгаа нар хэртэлтийг та хүлээн авч одоо ажил төрөл чинь нааштай явж байр сууриа илэрхийлсэн гайхалтай жил загсны ордны мандалттай хүмүүст маань идэвхтэй нөлөөлнө гэдгийг одоо хэлэхэд таатай байна.